Одоо энэс цаашаа ярих нь болохоор энийг одоо жоохон баг зэрэг яаж сайжруулах уу, хурдан болгох уу, тогтвортой болгох уу зэрэг тиймэрхүү нэмэлт юмуд гэсэн үг тийм. Яг үндсэн юм маань болчихсон. За гэхдээ түрүүний нөгөө value гэдгийг жоохон сайн тайлбарлая тийм. За буцаад advantage гэдгээр тодорхой. За одоо reinforce дээр baseline гэдэг нэг ахад нэр томьёоны жоохон асуудал. Энийг baseline бигэр тэмдэглэдээс нь baseline гэж нэрлэдэг, бас value гэж нэрлэдэг. Хоёр янзаар нэрлэдэг. Тэгэхээр энэ хоёрыг адилхан гэж бодчихорой. За энэ үртэл бол өөртөө адилхан тийм. Асуулт орж ирлээ, хариултаа сонголоо, шагналаа авч байна. За одоо нэмэлт юм орж байна. Өмнөхөөс өөр. Value гэдэг шин загвар тийм. Тусдаа ахад 3 дахь загвар гэж хэлсэн тийм. Эдгээр хоёр загвар байсан бол өнөөдөр хүртэл policy reward загвар гэсэн хоёр байсан бол одоо 3 дахь тусдаа ахад value function гэдэг юм орж ирж байгаа гэсэн. Тэр маань зөвхөн асуултыг нь хараад тэрэнд харгалзах энэ value үнэлгээг бодож өгсөн. Reward загвар тийм шагналын загварын ялгаа, шагналын загвар болохоор асуулт бас хариулт хоёулыг нь харж ирсэн шүү дээ. Тэгээд тэр хариултанд нь үнэлгээ өгчсэн бол value бол зөвхөн тэр асуултыг нь хараад за энэ асуултанд бол дунджаар иймэрхүү шагнал авах бах гэдгийг нь таана гэсэн. За тэгээд эндээс нь B гэдэг baseline гэдэг тоогоо бодож олоод тэгэнгүүт одоо нөгөө алдагдлын функц дээр нөгөө B маань ороод ирж байгаа. Яг бодитоор авсан шагнал дээр энэ маань болохоор нөгөө шагналын загвараас гарч ирэх тоо шүү дээ. Шагналын загвар маань энэ тоог өгнө. Энэ тоо маань болохоор value үнэлгээний загвараас гарч ирэх гэсэн. Энэ хоёр тооны зөрөөг бодоод тэр маань advantage болоод за тэгээд тэн дээр нь log B гэдэг. Энэ алдагдал маань policy-гийн алдагдал гэсэн. Policy-г яаж өөрчлөх вэ гэхээр policy маань энэ алдагдлын дагуу бодох учраас энэ дээр уламжлал аваад тэрүүгээр энэ policy-г апдейт хийнэ. За энэ хэсэг бол ихэд тэр нэмэлт загвар орж ирж байгаа юм тийм. За тэгээд яг өмнөхтэй адилхан бид нар шагналын загварыг шинээр нэмэлтээ яасан шүү дээ. Яг одоо хэрэгжилж исэн загвараа ахаад яасан шүү дээ. Ашиглаад зөвхөн ингэ толгойг нь солиод ашигласан тийм. Яг л тэрнтэй адилхан юм шүү. Яг л одоо хүртэл бэс байгаа загвараа ашиглаад энэ чинь бас хэлийг ойлгох хэрэгтэй шүү дээ. Хэл мэлийг ойлгох мэдрэхтэй байх болохоор одоо байгаа загвараа хуулж аваад шинээр хуулж тавиад тэгээд нөгөө дээдлийн толгойг нь одоо дараагийн үеийг таахгүй энэ чинь бас л адилхан ганцхан тоо таадаг тийм. Тэгэхээр reward модельтэйгээ яг адилхан зарчмаар энийг үүсгэж шинээр үүсгэх гэсэн энэ загварыг. Энэ загварыг үүсгэж гэхдээ мэдээж одоо бас сурах хэрэгтэй шүү дээ. Анхандаа бол энэ маань зөв таамаглалыг гаргаж чадахгүй. Эндээс B гэдэг тоо гарч ирнэ. Энэ маань мэдээж одоо нөгөө дундас шагнал биш байна гэсэн анхандаа бол. Тэгээд тэр хамаагүй буруу байсан гэсэн бид энд оруулаад бичээд бодоход зүгээр яагаад гэвэл бид энд ямар ч тоо байсан болно гэдгийг баталсан шүү дээ. Тэгэхээр буруу байсан ч хамаагүй энд оруулаад уламжлаа бодоход зүгээр. Тэгтэл явандаа энэ B маань илүү оновчтой болоод эхэлнэ. Илүү дундаж чанартай ойртоод ирэнгүүт энэ маань илүү advantageтай ойртоод сургалт маань илүү юу болоод ирсэн. Чанартай юм хурдтай болоод ирсэн. За одоо тэгвэл энэ value function тийм value function дээр value загвараа яаж сурах вэ? Яаж энэ big юутай илүү төхүүлж очих вэ? Дундаж чанартай. Тэр манаас айгүй амархан. Бид нар жигийн шагнал байгаа тийм. Тэгээд дундаж ямар дундаж гэдгээс хамаарна. Дундаж маань одоогийн анх шагналд ойрхон байх хэрэгтэй шүү дээ. Энэ шагналаас зөрөх нь бага байх хэрэгтэй тийм. Авж байгаа шагналуудаас байгаль зөрж ивэл болно гэсэн шүү. Тэгэхээр одоо хамгийн энгийн одоо алдагдлын функц зүгээр квадрат тийм. Энэ хоёрын зөрөөний квадратыг алдагдал болгоод ингээд алдагдлаа бичээд уламжил бодно гэсэн үг тийм. Энэ уламжил маань одоо болохоор B-ийн уламжил бодно гэсэн үг шүү. Ингээд уламжил бодоод
үнэлгээнийхэн загварыг яаж шинжлэх вэ гэдгийг гараад байна гэсэн. Тэгэхээр одоо хоёр тусдаа хоёр алдагдал зэрэг хоёр загвар тусдаа загвар байгаа, хоёр тусдаа алдагдал байгаа. Тус нь яа гэсэн. Суугана гэсэн. Энийг бол дундчтай ойртнуудыг зөвшөөрж байна тийм. За энэ асуулт байгаа юу? За. Манай ерөн vital function vital model object үйл манай нэг цикл нэг утаа мэдсэн. Одоо бид тэр утаа циклээ яг адилхан Тэ одоо яг практик дээр юу болох юм бэ те? За практик дээр юм болно гэсэн. Яг өмнөхтэйгээ адилхан. Хурдан бол болохгүй шүү дээ. Юм нэмчихэж байгаа юм чинь. Нэг цикл хийхэд бол хурдан болох. Тэр цикл маань тэгэхээр асуултууд олон асуулт те. Нэг асуулт биш. Олон байлцмаас гэсэн шүү дээ. Асуултууд орж ирнэ. Асуултууд дээр юугаа бодно? Хариултуудаа бодно. Тэгээд хариултуудад харилцах шагналуудаа бодож байна тийм. Энэ талд нь болохоор асуултуудаа бүгдийг нь юу загвартай өгөөд, үнэлгээнийхээ загварт өгөөд тэр маань үнэлгээ асуулт болгонд үнэлгээ өгч байна. Тэгээд гарч ирсэн тоонуудыг бичээд энэ алдагдлыг бичээд одоо энэ дээр уламжил авахдаа анхаарах хэрэгтэй тийм. Юугаар уламжил авах вэ гэдэг. Яг л энэ загвар параметртэй, энэ загвар параметртэй. Тэгэхээр уламжил авахдаа юугаар нь авах вэ гэдгийг бодох хэрэгтэй. Энэ алдагдлаас болохоор policy-гийн хувьд уламжил авах. Тэгэхээр энэ policy-ийн параметрийн хувьд уламжил авах хэрэгтэй. Тэгэхээр торч дээр бол яаж болдог штэ. Оптимизац үүсгдэг штэ. Оптимизац үүсгэхдээ ямар параметруудыг оптимизац хийх вэ гэдгийг зааж өгдөг байна. Тэгэхээр хоёр тусдаа оптимизац хэрэгтэй гэсэн. Нэг оптимизац нь болохоор policy-ийн тэрэндээ policy-ийн параметруудыг хийгээд тэр оптимизацаараа энийг апдейт хийх гэсэн. Хоёр дахь оптимизац нь болохоор энэ value function-ы параметруудаар үүсгээд тэгээд тэр маань энэ хоёр дахь алдагдлыг хөрвүүлнэ гэсэн. За тэгэхээр одоо ингээд forward бүх forward-уудаа хийж байна тийм. Forward хийгээд алдагдлаа энэ алдагдлыг бодоод уламжлалыг бодно. Дараа нь аль хэдийн бодсон байгаа шүү дээ би. Тэр бодсонгаа ашиглаад дахиад нэг өөр алдагдлал тийм энэ алдагдлыг бодоод уламжлаа бодно. Тэгэхээр ганцхан forward хийхдээ гэсэн. Хоёр тусдаа лос байгаа гэсэн. Энийг нэг forward энэ forward хоёрыг нэг л удаа хийх гэсэн. Ахиж хийх шаардлага байхгүй тийм. Өөр нэг анхаарах юм бол энэ бүхэн чинь бүгдөө GPU-н дээр чинь байх шүү дээ. Тэр бас их асуудалтай болж байна тийм. Одоо GPU дээр чинь 3 ширхэг өөр загвар багтах хэрэгтэй болж байна. 24 GB-ийн санах байтай байх юм бол 888-аар хэрэглэх хэрэгтэй болж байна тийм. Нэг тийм бас тааламжтай зүйл биш. Санахаа багасгах юм бол batch size энэ байж бол асуултын тооч гэсэн багасч шүү дээ. Өмнө 100 асуулт багтдаг байсан бол одоо 800 асуулт багтдаг ч юм уу тийм. Ингээ багасчих. Тэгэхээр ерөнхийдөө инженерингийн хувьд их төвөгтэй болж ирж байгаа. 3 өөр загвар байх хэрэгтэй гэдэг. Энэ дээр уламжлах бол энэ маань тогтмол тоо гэж бодно шүү дээ. Эндээс уусаа уламжлал бодогдохгүй ганцхан энэ PA уламжлал бодогдно. Энэ дээр бодоход энэ бол эндээс уламжлах ганцхан B-гээр л уламжлал амжилт шүү дээ. Аха. Одоо тийм эхэндээ одоо энэ бие утга бол random буюу яг жинхэнэ үедээ бол нийцэхгүй шүү дээ. Ямар нэг тоо гардаг.
Тэгэхээр энийг одоо энд ашиглахгүй байсан дээр үү, ашигласан дээр үү гэж байна. Ашиглах ер нь бол ашиглаа явуучих зүгээр. Ямар нэгэн random tool байсан ч гэсэн хасч нэмэхэд энэ асуудал одоо нөгөө unbiased болохгүй шүү дээ. Biased хэвээрэл unbiased хэвээрэл biased болохгүй. Тэгэхээр алдаг уламжлал маань зөвл ерөг дунджаараа зөвл чиглэлд явна. Хэр ингээд хэр их noise-тэй байх хайгүй энэ гэдгийг бол угаасаа би байхгүй ч гэсэн бид нар noise-ийн хэмжээг мэдэхгүй болохоор би орж ирлээ гээд random-да хаслаа гээд noise ихсгүй багасгүй юу бид нар хэлж мэдэхгүй. Энэ хөвчлэн дунджаараа анхнаасаа бол ер нь би бол 0-тэй ойролцоо тоног гарч ирэх ёстой. Шинээр ингээд загвар толгой нэмээд бодоход тэгэхээр энд бол мэдээж хамаагүй том тоонууд энэ дэр одоо нэмэх хасах 1000 гараад ирэх асуудалтай шүү дээ. Гэхдээ шинээр ингээд толгой нэмж байгаа үед бол холцоо 0-тэй ойролцоо тоног гарч ирэх ёстой. Тэгэхээр энд бол асуудал үүсэх юм байна. Тэгээ маш хурдан энэ маань хурдан засагтай юм л да. Одоо энийг бүр апдейт хийгээд маш хурдан одоо засагдаад мэдээж дундаж бүр дундаж гэдэг маань хоёр янзын дундаж байна шүү дээ. Тухайн асуултын дундаж асуулт бүр нийт дундаж байгаа шүү дээ. Нийт одоо шагналуудын дундаж. Нийт шагналуудын дундаж маань тогтмол тоо байгаа тийм. Тэр тогтмолтойг сурах бол маш амархан. Тэгэхээр мэдээж эхлээд энэ бол нийт боломжит бүх асуултуудын дунджийг эхлээ сурчин. Тэгээд дараа нь цаг зарцуулах нь юу вэ гэхээр тэр дундаж маань асуултаасаа хэрхэн хамаарч өөрчлөгдөх вэ гэдгийг сурах нь хэцүү. Хэн дээр их цаг зарцуулна. Одоо энэ яг асуултаас хамаарч энэ маань яаж өөрчлөгдөх вэ гэдгийг сурахад мэдээж асуулт байна. Тэгээд сургаж яхад энэ хоёр лоосоо хоёулыг нь ажиглаж явах хэрэгтэй. Энэ жишээл энэ лоосыг ажиглаж явах хэрэгтэй. Энэ лоос буурж явах хэрэгтэй тийм. Энэ лоосыг ажиглаад буурж ийн үгүй гэдгийг ажиглаж явах. Энэ лоос яах вэ? Энэ лоос харахад юу болох вэ? Та мөн ч тоо. Сургалтын үеэр тэгээд би байх нь хамаагүй. Тэгээд энэ лоос сургалтын үеэр юу үзүүлэх вэ? Ямар шин чанартай вэ? Буурч явж байгаа гэдэг. Борко тий. Яагаад болохгүй юм зэрэг тайлбарлаж болно. Гэхдээ ер нь бол энэ маань яг жинхэнэ юу биш шүү дээ, лоос биш шүү дээ. Бид нэг юмыг уламжлалыг бодож байгаа тэр уламжлалыг адилхан боддог лоос функц төсөөлж бодоод тэгээд бичсэн лоос болохоор энэ бол яг алдагдсан функц шиг буураад явах юм бол биш. Ерөнхийдөө 0 хавцаа ингэж явах хэрэгтэй. Энэ маань дунджаа 0 байх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө дунджаар 0 дээр л ингэж хэлбэлзээд байх хэрэгтэй гэсэн. Буурах бол алба байх. Юу буурах? Сургалтын үед юу хянах хэрэгтэй вэ гэхээр дундаж шагналаа хянах хэрэгтэй. Шагнал заавал өсөж явах хэрэгтэй тийм. Гэхдээ мэдээж ингэж supervised training шиг ингэж яг тасралтгүй өсөхгүй шүү дээ. Энэ чинь зөндөө noise байгаа тийм. Зөндөө юунууд тэгэхээр ингэж шагнал чинь ингэж дээшээ доош хэлбэлцэн. Гэхдээ ингэж дунджаар дээшилж явах шүү дээ. Эхэндээ хурдтай дээшлэн. Тэгэл явандаа хурд нь багасаал тэгтээ дээшилж явах. Хэрвээ ингэж гинт шагнал чинь дээшилж байгаа доош унчих юм бол дэндүү нөгөө буруу чиглэлд хамаагүй том хөдөлгөөлөө гэсэн үг шүү дээ. Тийм бол learning rate бас ч юм уу өөр янзын юугаа удаашруулах хэрэгтэй гэсэн сургалтаа. Тэгээ мэдээж энийг энд буурж явах шүү дээ. Энийг хэмж болно. Өөр чинь юу гэдэг. Энийг янз бүрийн удаа хэмж болно гэсэн. Окей. За өөр асуулт энд байхгүй. Дараагийн нэг юу вэ? Дараагийн нэг хийж болох юм уу? Тэгээд өнөөдөр DPO ярих хэрэгтэй хэлсэн гэвч. On policy гэдэг байгаа шүү дээ. Тухайн загвараас дандаа шинээр ингэж хариулт гаргаж явах шүү дээ. Тэр маань мэдээж удаашруулах гэсэн тийм бүх юмуудыг. За хуучин загвараа ингэж дахиад ашиглаж болохгүй мó ядаж шүү дээ. Тэгэх юм бол бид хурдан болчих шүү дээ. Тэгээд тийм болдог арга байгаа. Баав зэргийн off policy болгож болно шүү. Тэгэхээр энэ заавал хамгийн сүүлийн үеийн загвараас хариултаа сонгох албагүй байж болно шүү. Тэгэхээр энэ дээр одоо important sampling гэдэг нь ерөнхий тийм нэр том юм. Ямар нэгэн distribution-аас sample хийх хэрэгтэй байснаа өөр distribution-аас sample хийчих юм бол тэрийг ингээд буцаага засах боломжтой. Тэрийг important sample гэдэг. Ерөнхийдөө
ингээл засчих жоо. За юунаас авах хэрэгтэйсэн бол P-гээс сампл аваад энэ F ямар функцийг бодох хэрэгтэй байсан бол тэрний Q-гээс сампл авдаг хэлбэрлэл хөрвүүлчих гэсэн боломж. Математик энэ хоёр адилхан байж болно. За P-ийн expectation гэдэг чинь P-ийн магадлалыг F-ээр үржүүлсэн нийлбэр гэсэн үг шүү дээ. Тэгвэл энэ дээр Q-г оруулж ирээд Q хуваах нь Q тийм энэ нэг шүү дээ. Энийг бичиж болно. Тэгвэл одоо Q-г нь урталт нь гаргаад тэгвэл энэ P, Q хоёр харьцаа юм үлдэж байна тийм. Тэгвэл одоо энэ Q-гийн Q-тэй нийлбэрийг чи expectation хэлбэрээр бичиж байгаа шүү дээ. Q гэдэг distribution-аас өөр distribution-аас гэсэн үг тийм. Сонголт аваад тэгээд нөгөө функцээ бодож болно. Ганцхан энэ харьцаагаар нь үржүүлэх хэрэгтэй гэсэн. Энийг important sample гэдэг. За тэгээд яг адилхан бид нар юм хийгээд бодоод important sample бодоод оронгод энэ хоёр юуны харьцаа орж ирж байгаа. Хоёр загварын одоо яг одоо байгаа загвар тэгээд бид нэг хуучин өөр загварыг ашиглах гэдэг шүү дээ. Тэр хоёрын харьцаа орж ирнэ гэсэн. За тэгээд эцсийн хэлбэрт энэ дээр орж ирж байгаа. За одоохондоо энэ бусад юмнуудын битгий тоо тийм. Хуучин загвар гэж тэмдэглэл орж ирж байгаа. Тийм. Хуучин загвар маань гэдэг нь хамгийн сүүлийн загвар биш гэсэн үг. За нэг хэдэн алхмын өмнөх загвар тийм. Тэр загвараасаа бид энэ асуултаа гаргаж ирээд энэ дэш энэ хуучин за дахиад тэмдэглэл гэж өөр тэмдэглэлээр ажиллаад байна тийм. Хуучин загвараасаа юу хариултаа сонгоно гэсэн үг. Тэгээд энэ харьцаа хуучин шинэ хоёрын магадлалын харьцаагаар юугаа үржүүлж өгч байгаа шүү дээ. Advantage энэ important sample энд үржүүлжсэн бол яг адилнаар энд үржүүлж өгнө. За энэ гол энэ хэсгийг анзаарч байна. Энэ хэсэг одоо бид нэг PPO гэдэг юм орж ирээд байгаа байхгүй алгоритм энэ голчлон хэрэглэдэг. Advantage маань байгаа хэвээрээ юу энд болохоор юуны харьцаа орж ирж байна тийм. Хоёр юуны харьцаа орж ирж байна. Хоёр магадлалын. Тэгэнгүүтээ энд янз бүрийн клипинг юунууд орж ирж байна тийм. Клип хийх, минимум авах. Тэгмээ ерөөдөө юу гэдэг байгаа бол ийм юм гэдэг байгаа. Advantage маань функц байх юм бол улаан нь яг одоогийн байгаа бидний байдал гэсэн. Одоогийн функц. Advantage эрэг байна тийм. За тэгвэл эрэг байгаа юм чинь энэ функц энэ үйлдэл маань энэ болохоор R гэж байна тийм. Харьцаа байна тийм. Одоо энэ бид нар энийг ихсэх ёстой шүү дээ P. Тэр энэ харьцаа маань нэгээс ихсэх ёстой. Тэгэхдээ бид нар эпсилон гэдэг нэг тоо зохиогоод 0.1 ч юм уу гэдэг тоо зохиоод 0.1 хүртэл ихсэх нэ. Тэрнээс цаашаа бид нар бол ихсэхгүй гэж байна. Ягаад бид нар энэс цаашаа ихсэхгүй гэхээр бид нар итгэлгүй байгаа байхгүй энэ хэсэгт. Ягаад бол нэгдүгээр бид нар энэ хуучин загварын харьцааг ашиглаж байна тийм. Тэгэхээр хамаагүй загвараа өөрчилчих юм бол бид нар нөгөө юу маань буруу болоод болчих магадлал өнөсөж байгаа гэсэн. Яг нарийн тайлбарт төгстэй. Тэгэхээр энэ бид нар загвараа мэдээж ихсэх нь advantage маань юу байгаа юм чинь эерэг байгаа юм чинь. Тэгэхдээ тодорхой тоо хүртэл ихсэх. Тэрнээс цаашаа бид нар яахгүй итгэхгүй гэсэн үг энэ юунда. Өөрөөр бол бидний бодож байгаа юм. Сөрөг дээр бас яг адилхан advantage сөрөг бол тэр үйлдэлийг бид нар багасгана. Тэгэхээр тодорхой хэмжээ хүртэл багасгана. Тэрнээс цаашаа багасгахгүй. Яагаад гэвэл энэ report sample маань өөр маш их тогтворгүй юм байна. Энэ хоёрын харьцаа 1000 ч болж болно, сая ч болж болно. Эсвэл 1000-ны 1 юм уу, саяны 1 ч болж болно юм уу. Маш тогтвормуутай. Тэгэхээр тогтворжуулахын тулд ийм байна тийм. Гэхдээ энэ клипинг энэ бүх юмнууд ганцхан хуучин загвар ашиглаж байгаа үед орж ирнэ. Яг одоогийн загвар ашиглаж байгаа үед бол ерөөсөө нэг анхны юу чинь хിവэрэ гэсэн. Лос маань энэ маань хിവэрэ. Чи эндээс хуучин загвар ашигласан бол саяын энэ юунуудыг байж иж доктортойгоор сурах боломжтой. За тэгэхээр бид нар ийм нэг жоохон off policy маягийн загвар алгоритм үүсгэжлээ гэсэн. Одоо энэ анил та хуучин одоогийн байгаль загвараараа юу яа
Энэ гаднах луп нөгөө юу байхгүй. Нэг хуучин загвараа хэдэн удаа ашиглахаа гэдгийг шийдэж байгаа юм. Жишээлбэл ихэвчлэн нэг 10 мараас хэтрхгүй л байна. Нэг хуучин загварыг барьж аваад тэрэгээрээ тэндээс юугаа үүсгэж юм гэсэн. Хуучин загвараасаа хариултуудаа үүсгээд тэрэн дээрээ сайн энэ баахан юутай лосик тийм баахан клиппингтэй лосик бас энэ харьцаа орж ирж байгаа шүү дээ. Энэ харьцаатай лосик оптимизац хийх. Шимэн K удаа хийх гэсэн тийм. K удаа апдейт хийх гэсэн шүү. Нөгөө юугаа шинжлэхгүй бид өмнө болохоор загвараа шинжлэх болгондоо өөр тэр шинжилсэн загвараас хариулт үүсгэх хэрэгтэй гэсэн бол одоо болохоор хуучирсан загвараас K удаа апдейт хийж гэсэн. Тэндээс гаргасан хариултууд дээр тэгсний дараагаар хуучин загвараа шинжилээд одоогийн загвараар руугаа шинжилээд тэндээс ахаад K удаа ашигласан. Яагаад ингэж хийгээд байгаа юм бэ гэхээр загвараа хэрвээ бид нар шинжлэх шаардлагагүй бол нөгөө өөр сервер дээр энийг ажиллуулж боломжтой байхгүй. Чам нэгэд 6 сервер яхах бол нэг серверийг гаргаж аваад тэн дээр хуучин загварыг тавиад тэр сервер чинь зөвхөн нөгөө чамд хариултуудыг гаргаж өгнө. Хариултуудыг гаргаж аваад ингээд олон сервер дээр тэрийг ажиллуулж болно шүү дээ. За 6 сервер дээр чи энэ хариултуудыг үүсгээд хуучин загвараараа тэгээ хариултуудын бүгдийг цуглуулж ирээд хариултууд чинь зөвхөн текст шүү дээ. Тэгэхээр тэр айгүй компакт хэмжээгээр тэднийг бүгдийг одоо үлдсэн нэг сервер рүүгээ дамжуулаад тэр ганцхан үлдсэн сервер чинь болохоор загвараа апдейт хийгээ явуулчих юм. Шинжлээд. Гэхдээ ганц удаа биш 7-8 удаа шинжилж юм. Тэгсний дараагаар 7-8 шинжилсний дараагаар тэр шинжлэгдсэн загвараа буцаагаад нөгөө 6 сервер байгаа шүү дээ. Тэр 6 сервер рүү явуулна гэсэн. Тэгээд одоо энэ чинь гэхдээ өртөгтэй байхгүй. Загварыг явуулна. Загвар чинь маш их хэмжээтэй тийм гигабайт, хэдэн гигабайт хэмжээж. Тэрийг ингээд сүлжээгээр явуулаад бусад серверээ апдейт хийгээд тэгжээж одоо нөгөө шинээр хариултуудыг үүсгэнэ. Тэгэхээр энэ загварыг шилжүүлэхийг аль болох багасгах гэдэг байна. Зөвхөн 7 удаа хийсний дараа нэг шилжүүлнэ гэдэг ч юм уу. Тэгэхээр арай жоохон efficient болох гэдэг байна гэсэн. Сургалтаа. Гэтэ эхний ээлжинд бол энийг хийхгүй зүгээр энгийнээр явуулсан болно. За яг нэг хэр efficient вэ гэдгийг харуулж байгаа график юм. Одоо бид нар төрний хамаагүй. За ингээд юу асуулт орж ирнэ, хариулт гарч ирнэ, шагнал аавна, PPO-оор сайхан алгын функц болоод ингээд уламжлалт өгч байна тийм. За энэ би яг зөвхөн нөгөө нэг бүрчлэн гаргаж байгаа үед яах вэ гэж бодож байна. Энэ бидэрт одоохондоо аваагүй байгаа. За дахиад нэг юм үлдэж байна. Дахиад нэг асуудал. Энэ юу юм бэ гэхээр бид нар нэг ихлний загвар сургацсан байгаа. Анхандаа тэр загвараас бид нэр бас хамаагүй холдмооргүй байна гэдэг юу гэсэн байна. Хүсэл байгаа. Мэдээж үүдэг загвар маань өөрсдөө шинжилгээд явна. Гэхдээ хамаагүй их өөрчлөлтөө зөвхөн бид нар ч одоо шагналаа хийсгээд байгаа шүү дээ. Зөвхөн шагналтаа анхаарах юм бол жоохон аюултай гэсэн. За жишээ нь юу гэж болох вэ? Математикийн бодлого бодож чинь тийм. Зөв хариулт 1, буруу хариулт 0. Шагналаа зөвхөн бид хийх юм тийм. За эхэндээ загвар маань ихний загвар бодолтой ингээд бичнэ шүү дээ. Ингээд хүнд ойлгохоор бодол бичээд хариу гаргаж ийна даа. За ингээд шагнал авч ийна. Ингээд бид сурч идэл гэтэл зөв хариулт гараад байна. Гэхдээ нөгөө бодолт маань заавал их хил байх албагүй болоод эхэлж байгаа. Хариултыг л бид нар хараад байна шүү дээ. Reinforcement learning сурж байгаа үед reward буюу одоо хамгийн сүүлийн хариулт нь зөв байна уу буюу гэдгийг хараад зөв байв гэсгээд байгаа болохоор яваанда нөгөө бодолт бичиж байгаа юмуд маань их хил биш хүнд ойлгохдохгүй юм руу орох боломжтой гэсэн. Тэгэхээр бид нар тийм их хүсэхгүй байна. Бид нар ингээд их хилээр бүх юмыг ингээд байлгамаар байна гэх юм тийм. Тэгэхээр яаж одоо өөрчлөлтийг хязгаарлах вэ гэсэн орж иж байгаа. Тэгээд энэ дээр болохоор өмнөх загвар одоо эхлэх эхлийн загвар гэж хэллээ. Тэр нь болохоор одоо бид нар нөгөө RL reinforcement learning эхлэхээс өмнөх загвараа бариад үлдчихэв гэсэн. Одоо дөрөв дэх загвар орж ирж байна. Толгой эргэж иж магадгүй.
тэрийг бид reference загвар гэж хэлдэг. Энэ маань зүгээр гэхдээ сурах загвар ш. Зүгээр бид эхлэж байгаа загвараа нэг газар хадгалаад үлдчих гэсэн. Тэгэхээр загвартайгаа бид нэр жоохон ойролцоо байгаа болохоор. Тэгээд ойролцоо байхын одоо загварт чинь ингээд гаргаж байгаа нь юу шүү дээ? Магадлал гаргаж байгаа шүү дээ. Өмнөдөө дистрибьюшн гаргаж байгаа. Тэр магадлалууд нь хоорондоо таарч болоо гэсэн үг шүү дээ. Тэр хоёр магадлалуудыг ойртуулах хэмжүүр байдаг. KL divergence гэдэг. Энэ маань болохоор чамд энэ хоёр магадлалын юу байх юм бол хоорондын зайг нь хэмжиж өгдөг гэсэн үг. Тэр хоёр магадлал хоорондоо яг адилхан байх юм бол 0.5 хоорондоо зөрживэл 0-ээс их утга авдаг. KL divergence. Бид энэ хэмжүүрийг ашиглаад яг гэдэг нь ихээр одоо энэ хоёр distribution энэ хоёр өөр шүү дээ. Энэ өөр ахын бол 0-ээс утга. Тэгэхээр бид нөгөө эхлэлийн reference гэх загвартайгаа KL divergence гэдэг ийм хэмжээд тэрийг аль болох багасгаад 0 руу дөхүүлээд байх юм бол тэр хоёр загвар хамаагүй одоо холдож явахгүй гэсэн. Тэгээ томьёо нь ерөөдөө энэ хоёр магадлалын distribution байхад юу гэсэн бэ? Log in. Тэгээ та нар математикээр баталж болно. Энэ хоёр хоорондоо яг адилхан үйлдэл энэ 0.5 гэдгийг өөрсдөө баталж болно. Сонирхож ивэл бидний хувьд болохоор энийг үг болгон дээр бодчих болно. Үг болгон дээр тэгэхээр энэ маань одоо бүх боломжит юу бол биш гэсэн. Бүх боломжит хариулт биш. Зөв үг болгон дээр энийг KL-ийг бодож юм шиг. Тэгэхээр бид нар өмнө нөгөө бүхэл бүтэн хариултыг бодож ирсэн бол одоо буцаад зөвхөн нэг тэмдэгтийг бодлоо гэсэн. Тэмдэгт бүх боломжит тэмдэг. Тэгэхээр энийг шууд бодох боломжтой тийм. Шууд бодож болно. Ойролцоогоор бодож болно. Янз бүрийн аргууд байгаа. Гол санаа энэ хэмжүүр нь хоёр загварыг хоорондоо хэр адилхан байна вэ гэдгийг хэмжиж юм гэсэн. Тэгээд бид нар энийг багасгаад 0-той төхөө байгаад бодно гэсэн. За тэгэхээр энэ дөрөв дэх загвар тийм initial language бол бидний анх эхэлж байгаа загвараа хадгалаад үлдэж байна. За энэ бидний нөгөө сургаж байгаа policy маань юм байна. Policy маань ийшээгээ reward загвараас бодоод шагналаа бодно. За бид шагналаа мэдээж ихсэхийн тулд ингээд саяын түрүүний алдагдсан хэмжүүд байгаа шүү дээ. Тэр бүгдийг хийн. Тэрэн дээр нэмэх нь KL. За мэдээж нэг KL-а бичиж чинь тийм. Өмнөх хэлсэн загвар одоогийн загвар хоёрын зай гэсэн тийм. KL divergence зай. Тэгээд зай багасгах байгаа болохоор хаалтны тавьчлын x-ийг гэсэн үг шүү дээ. Objective function гэж байна тийм. Одоо энэ хоёрын нийлбэр болно гэсэн. Тэгээ яагаад энэ байхгүй яг амьдрал дээр юу болт юм бэ гэхээр энэ одоо ингээд аяг олон янзын загвар сургасан байгаа байхгүй. Цэг болгон нэг загвар гэсэн үг тийм. Энэ нэг загвар сургасан, энэ нэг загвар сургасан, энэ загвар сургасан. Хоёр юм хэмжиж байгаа. Нэг нь KL одоо нөгөө зай хэр их өөрчлөгдсөн бэ гэдгийг хэмжиж байна. Энд нь болохоор нөгөө юу гэж байгаа. Хэр их одоо нөгөө шагнал буюу хэр их нөгөө юу таалаг одоо нөгөө хэрэглэгчд таалагдж вэ гэдгийг хариулт нь таалагдж вэ гэдгийг хэмжиж байгаа байхгүй. За ихэндээ ингээд юу яа те шагналаа бид ихсгээд явж байгаа шүү дээ. Бид нар ихтэй жинхэнэ шагнал биш нөгөө хуурам шагнал гэх юм уу. Загварынхаа шагналыг ихсгэж байгаа шүү дээ. За тэгээд ямар ч эхлээд загвараас авч байгаа шагналаа ихсгээд байна. Тэр маань яг жинхнээсээ хэрэглэгчдэд таалагдж байна. Илүү таалагдж байна. Болж байна те. Тэдээс явж байгаад тэгтэл энэ нэг зэг дээр очсноо буцаад буураад эхэлж байгаа. Хэдийгээр бид нар шагнал маань ихсэж байгаа ч гэсэн тэр шагнал чинь хүнээс авч байгаа жинхэнэ шагнал биш шүү дээ. Загвараас авч байгаа нэг шагнал те. Тэр маань найдваргүй шүү дээ. Тэр шагнал маань ихсэж байгаа боловч энд байна те. Тэр шагналаа бид энд зурцсан байна. Тэр шагнал маань ихсэл байгаа. Бидний функшн дээр нэг хийж байгаа шагнал заавал ихсэх ёстой те. Бүх юм гоё болж ингэж бодож байтал яг нөгөө хүн дээр тест хийтэл нөгөө юм маань болохоо хэлсэн байгаа байхгүй тийм. Тэгэхээр шагнал бид нар сургасан тэр маань найдваргүй болохоор хамаагүй итгэж болохгүй гэсэн. Тэр шагналтай. Хамаагүй итгэхгүй гэдэг маань юу юм бэ гэхээр хамаагүй юм өөрчлөхгүй гэсэн. Тэрэнд итгээд эндүү том өөрчлөлт хийхгүй гэсэн. Тэгэхээр бид нар аль болох энд зогсоох хэрэгтэй гэсэн. Тэр сургалтаа. Тэр KL divergence KL-ийг бид нар багасгаад байх юм бол KL чинь ийшээ явахаас хязгаар ийш хамгаална шүү дээ. Хамаагүй их тоорог явуулахгүй KL чинь
загварын маань энэ хавьд барьж өгнө гэсэн үг байна. Ойлгож байна тийм. KL дээр хэлбэрийг бидний үзчихсэн тийм маш төстэй тийм. Логарифм дотор нэг магадлал байна. Тэрийг нэг магадлал гэж үсэн. Бид тэр юу гэж хэлсэн тийм. Токен дээр бодож болно гэж хэлсэн тийм. За ингээд PPO ерөнхийдөө дууслаа. Юуны давчлал вэ гэвэл PPO маань proximal тэр ойролцоо гэсэн тийм яг биш policy optimization PPO. Энэ одоо яг ChatGPT-д ашигладаг алгоритм тийм бид нар өөрсдөө тэнд угаасаа Джон Шулмангийн нэг зохиосон хүн өөрөө тэнд ажилладаг байсан. Тэгээд ChatGPT-г сурах наамыг ашиглаад суугсан байна тийм. Ингээд ChatGPT-г сурах хамгийн сүүлийн шатлыг та нарыг сурчлаа гэсэн. Энэ бүх юмуд ороод сургалт хийгдэж байгаа гэсэн. Өөр илүү юм зарчмын хувьд байхгүй тийм. KL хамгийн сүүлд бид KL юм шиг тийм. Ингээд нөгөө гурван шатлал маань дуусчих байгаа байхгүй. Бид нэр эхлээд SFT supervised training хийсэн, дараа нь шагналын загвараас сурсан, тэгээ шагналын загвараа ашиглаад PPO-оор сурсан тийм загвараа. Энэ маань угаасаа OpenAI өөрийнх нь paper-нээс авсан зав. Өөрсдөө энийг өөрсдөө зарласан байна. За ингээд арайлж хамгийн сүүлийн бид нар шагналаа гэсгмээр байна. Тэгээд бид нар загвараас хариулт сонгоно. За D гэдэг маань data set. Өгөгдлөөсөө бид нар асуултаа сонгоно. Тэр асуултанд хариултаа загвараас гаргана. Тэгээд тэр хариултаа шагнал бид нар ихсгмээр байна. Хажуугаар нь бид нар бас энэ KL гэдэг юмыг багасгамаар байна гэдгийг энд оруулаад өгч байгаа. За бета гэдэг маань тэрийг тохируулна гэсэн үг шүү дээ. KL нь хэрэг чухлын, шагнал нь хэрэг чухлын тэрийг тохируулна гэсэн үг. Мэдээж шагнал бас чухал. Гэхдээ бас KL баг зэрэг чухал. Тэгэхээр энийг бид нар яг туршилт хийгээд зөв утгыг бодохоос байх. Томьёо одоо тийм теори ч юм уу онлын хувьд энэ ямар утга байх вэ гэдгийг бид нар хэлэх арга байна. Багсагцсан бол чи загвараа илүү өөрчлөлтийг зөвшөөрж юм гэсэн үг тийм. Бетагаа эсэгцсэн юм чи өөрчлөлтийг нь хязгаарлаж юм гэсэн үг. За ингээд бүх юмаа сургасны дараах загвар маань асуултанд хариулдаг юм загвар. Final хийдэг үүсэж байгаа. Тэгээд энд яана л да. Нөгөө миний хэлжсэн helpfulness хэр тустай байна, хэр хорон шигтэй байна гэдгийг хэмжих юм бол supervised tuning хийсэн загвар маань энд байна те. Version 1 нь энд байна, 2 нь энд байна. Энэ хүртэл явж чадж байгаа. Энд дээр нэмээд цаашаага RLHF хийснээр өшөө цаашаа явах боломжтой. Өшөө энэ юунуудыг ихсэх боломжтой. Чадамжуудыг ихсэж чадчих юм гэсэн. Энэ болохоор арай өөр зааж ашигласан байна. GPT-4-оор энэ болох юм бол юм шиг. Ингээд цаашаага илүү юуг нь үүсгэж чадах гэсэн. Чадамжийн загварынхаа чадамжийг. За ингээд ерөөд pipeline маань те хэдэн ч загвартай болчиход байна. Одоо тоогоо алдчихж байгаа бах те. Тэгээ маш төвхтэй reference буюу анхны загвараа байдлах хэрэгтэй, value байх хэрэгтэй, reward байх хэрэгтэй, policy байх хэрэгтэй. Дөрвөн загвар. Дөрвөлөө GP дээр GPU дээр ч байх хэрэгтэй. За ингээд маш complicated нэг юм юу байгаа. PPO маань complicated болж байгаа. За одоо би DPO буюу Direct Preference Optimization гэдэг шал өөр арга заах чинь. Саяын RL тэрнээс шал өөр зарчим байна. Өөр нэг арга гэсэн. Энэ бас нэлээд хэрэглэгддэг. Юуны хувьд бол жоохон ойролцоо одоо чадварын хувьд гэдэг маш энгийн юм байна. Сая шиг юм олон юм байхгүй. Би анх эхлэхдээ нэг энэ слайд гаргаж ирсэн шүү дээ. Шууд хүний үнэлгээ байгаад тэндээс шууд сурахгүй хүний үнэлгээг ихэд шагналын загвар болгож байгаа тэндээс сурнаа гэсэн тийм. Гэхдээ энэ DPO нь болохоор хүний үнэлгээнээс шууд сурна гэсэн загварыг шагналын загвар гэсэн тустай юм байхгүй. Тэгээ энэ бүх алхмуудыг тийм алгасаа шууд сурч байгаа. Би тэгээд энэ өөрийнх нь
DP-г зохиосон хүнийх нь өөрийнх нь слайдыг ашиглаад явуулчих. Direct preference optimization. Stanford-ийн хүмүүс зохиосон байгаа энэ алгоритмыг. Энэ зүгээр RLH сайн бидний үзсэн юмыг батаад харж байна тийм. Энийг сайн бид өдөмж харсан. Мэдээж бид анх хэлсэн маань ийм өгөгдлөөс хэлсэн шүү дээ. Та нар баг мартчихж магадгүй. Preference data. Асуулт тэгээд ялгсан хариулт гэсэн хоёр хариулт байсан тийм. За тэгээд бид нар predatory model гэдэг ийм юу бичээ тийм. Шагналынхаа загвар дээр ийм томьёо бичээд тэгээд энийг нөгөө хүмүүсийн шийдвэртэй нийцж байхаар сургасан шүү дээ. Тэгэхээр хүн хэрвээ энийг ялна гэж бичсэн бол бид нэр тэр ялж байгаа шагнал нь ялгаж байгаа шагналаас зөвхөтэй байх хэрэгтэй гэх ингээд логарифм сигмоид санжина данарын өчигдөр үзснэ. За Bradley-тэй гэдэгт данаа нэг санчаарай. Сигмоид гэдэг нэг юм функц байсан шүү дээ. 0-оос 1 рүү шилждэг. Энэ болохоор зөвхөн нөгөө хоёр шагналын маань хоёр үндэний маань зөрөөх байх юм бол нэг нь илүүд үзэн зөрөө 0 байх юм бол 50 рүү гэж тийм. Тэгээд энэ Bradley энэ чухал орж ирнэ. Бидэрт одоо энэ reward загварын юм сурахгүй гэсэн. Энэ ахаа бид зүгээр нөгөө юм бичиж сайн үзсэн. Шагналаа хэсэг нь давхар KL багсан гэдэг юм RLH үзчихсэн байна. Тэгээд бүх юмыг бичих их төвхтэй гэдгийг харуулж байгаа байхгүй. Энэ reward загварчин байна. Энэ нөгөө анхны SFT хийсэн загварчин байна. Анхны SFT-г бид нөгөө KL бодохын тулд ашиглаж байгаа шүү дээ. KL чинь энэ болохоор одоо сургаж байгаа policy юм байна. Энэ policy анхны загвар хоёр KL бодох юм шүү дээ. Тэгээд нөгөө бас үнэлгээний загвар маань энэ байна тий. Policy-гоос бид нар чинь хариултаа сонгоно шүү дээ. Хариултаа гаргаж авна шүү дээ. Хариултаа гаргаж аваад тэр хариулт маань нэг нь value руу нь болохоор нөгөө асуулт маань чинь SFT руу нь болохоор асуулт хариулт хоёулаа цугуурчин тэнд KL бодогдно. За тэгээ энэ нөгөө advantage бодно. За энэ TDR-ээр бид хэрэггүй яваад нэг алхам болохоор энэ бүх юмуд хамаагүй. Ямар ч нэг advantage бодно. Тэгээд ингээд бүх сурах ингээд нэлээд төвөгтэй тийм үү. Энэ бүх юмыг жоохон энгийн болгох юм гэсэн байна. За direct preference optimization буцаад объектив нь бол адилхан. Бидний энийг хийх гэдэг байна. Өөр замаар хийнэ. Шагналаа хэсэг нь KL-ийг багасгана. Яаж өөр замаар хийх вэ? Тэнд нэг аятайхан яваа, томьёо байгаа. За энэ нөгөө reference гэдгийг бид нөгөө анхны загвар шүү дээ. Одоо нөгөө эхэлж байгаа загвар. Ингээд тэмдэглээд байгаа юм шиг. Reference гэж. Here. Энэ томьёоны энийг ихсэх юуг шууд бодоод олчих болно. Шууд математикээр гараад энэ томьёог ихсэгдэг одоо policy те эргэлэн юу юм бэ? Шууд бодоод олчих болно. Математикээр гараад. Харин энэ одоо optimal гэдгийг илэрхийлж байгаа. Хамгийн тохиромжтой хамгийн супер те эргэлэн бол энэ болохоор хуучин загвар маань, хуучин загвараас гарах магадлалууд маань байна тийм. Хуучин загварын магадлал үүсгэх нь шагналын одоо экспонент буюу e-ийн зэрэг авчиж байгаа гэсэн тийм. Тэгэхээр мэдээж шагнал өндөр байх юм бол энэ өндөр тоо тэгээд өмнөх загварынхаа магадлалаас илүү их магадлалыг ихсэж байгаа гэсэн тийм. Энэ бага байх юм бол өмнөх магадлалаас нь бага. Тэгэхээр энэ бол шинхэн хариу бета гэдэг маань энэ бета шүү дээ. Энэ бетанд орчих. Гэвч яг ганц асуудал маань энэ зета гэдэг юм байна. Яг тэгэхээр энэ талд чинь энэ хоёр чинь магадлал юм чинь нийлбэр 1 байх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр нийлбэр 1 байхаар энэ нөгөө тоонд бод нийлбэрт нь хоочих хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энэ зета гэдэг маань юу нийлбэр. Бүх боломжит хариултын нийлбэр. Бидний бүх боломжит хариултын нийлбэр зөндөө гарч ирсэн тийм бид нар энийг бодох боломжгүй гэдгийг одоо мэддэг болсон байгаа. Тэгэхээр харамсалтай нь энэ зэтэй гэдэг юм байгаа болохоор бид нэр шууд ингэж энийг ашиглах боломжгүй болчихж байгаа. Яг тэр бид энийг бодож олно, магадлалыг бодож олно, энийг бодож олно, гэвч энийг мэдэх юм чинь нийтийг бодож болохгүй. Тэгэхээр яаж энэ зэтагаас салах вэ гэдгийг бодож. Яаж энэ зэтаг мэдэхгүй юмыг бид нар яаж салах вэ? Байхгүй болох вэ? Тэгэх юм бол бүх юм болчих гоо. За мэдээж бодож чадахгүй юмыг яаж багасгах вэ?
За энэ томьёого зүгээр эсрэгээр нь биччихье. Шагналын нэмэлтэн гаргаад шагнал гэдэг маань юутай тэнцэж явах хэрэгтэй юм бэ гэхээр optimal policy. Optimal гэдэг маань хамгийн оновчтой гэж байна. Хамгийн оновчтой загвар. Тэгэхээр ихэд ингээд одоогийн policy шагнал хоёрын хоорондын юу үүсгэж байгаа? Холбоо үүсгэж байгаа. Ийм policy байх юм бол энэ маань ийм шагналын хувьд хамгийн оновчтой байна гэдгийг томьёогоор бичиж байгаа. Нөгөө Z маань байж л байна тий. Энд мэдэхгүй бодож чадахгүй Z маань байж байгаа. Энд болохоор мэдрэг бодож чадах хэсэг байна. Одоо маш энгийн юм хийгээд Z-ийг алга болгож байна. Окей. За Bradley theory энийг одоо яасан шүү дээ бид нэр. Бодсон дээ. Bradley theory-г бид нэр оптимизац. Bradley theory нь юу гэж аах вэ гэхээр хүний үнэлгээ нь энэ загвараас гарч байгаа шагналын үнэлгээтэйг нийцэж явах хэрэгтэй гэдэг тийм. Бид үсэж байгаа юм бол тэр тэгвэл одоо бидний шагналыг policy-гоор бичиж болно шүү дээ. Бид нар сайхан бичсэн тийм. Энэ шагнал энэ policy-гийн хувьд хамгийн оптимал гэсэн. Тэгэхээр жоохон толгой ирмээр тийм жинхэнэ шагнал гэж байгаа тийм. Жинхэнэ шагналын хувьд жинхэнэ оновчтой policy бол энэ даа. Энэ бичиж байгаа шагнал маань жинхэнэ шагнал биш. Энэ бичиж байгаа шагнал маань загварын бодож байгаа шагнал. Загвараас өгж байгаа шагнал. Загвараас өгж байгаа шагнал маань тэр загвараас өөрөөс нь ингэж хамаардаг. Гэдэг бид сайн бичсэн байна. За одоо та нар энэ Z яагаад алга болж ийнэ гэдгийг харж байгаа бах тийм. Энд хоёр шагналын зөрүү байгаа шүү дээ. Bradley theory гэдэг чинь. Тэгвэл энэ зөрүүг бодчихвол Z маань байх болчихно. Устдад алга болчихно. Тэгвэл энэ дотор маань ялж байгаа хариултын харьцаа, ялж байгаа хариултын харьцааны ялгаа гэж болчихж байгаа. Асуулт их байгаа тийм. Жоохон бодож. Тэгэхээр бидний policy буюу одоогийн загвар тэгээ нэг тэрний бодож байгаа шагнал хоёрын хоорондын директ юу байгаа шүү гэдгийг баталж байгаа. Relation тийм. Шагнал юу хоёрын policy хоёрын. Тэгэхээр ямар нэгэн шагнал байхад тэрэнд харгалзах юм. Ямар нэгэн шагнал өгөхөд тэрэнд харгалзах хамгийн optimal, хамгийн оновчтой юу аахгүй policy байгаа. Эсвэргээрээ policy гасаа буцаагаад нөгөө тэр policy хамгийн оновчтой гэх юм уу тийм шагналыг нь бас бодоод болчихж байгаа. Тэр policy ямар шагналыг оптимизац хийж байгаа юм бэ? Тэгэхээр бодоод үзэл та энэ loss хамгийн бага утгаа аавна гэдэг маань юу юм бэ гэхээр загварын бодож байгаа шагнал хүний бодож байгаа үнэлгээтэй нийцэж байна гэсэн. Тийм байх угаасаа хариултууд маань хүнд таалагдана гэсэн үг шүү дээ. Тэргээд зүгээр бодоод үзэхэд бас болж байгаа ч тийм. Бид нар ялж байгаа юг магадлалыг энд хэсгэж байна. Ялагдж байгаа магадлалыг энд багасгаж байна. Тийм үү. Тэгээд нөгөө sigmoid маань байна, log маань байна. Энэ хоёр ялгаа. Энэ хоёр гэхдээ бас нөгөө infinity нөгөө асуудал маань гарч ирэхгүй юу гэж бодсон шүү дээ. Нөгөө хасах тэмдэгтэй лог болоо. Тэр маань гарч ирэхгүй яагаад вэ гэхээр энэ хоёр маань хангалттай холдчих юм бол энэ sigmoid гэдэг маань нөгөө юу болж шүү дээ. Тогтмол тоо болоод тэгээ энэ дээр нөгөө уламжлал маань бодох өшөө илүү төлөх шаардлага болчихсон. Ямар асуулт байна? Нэг асуулт. Нэг хоёр слайдын дотор нөгөө асуудлыг нөгөө юу бодож байгаа шүү дээ. Бид нар RLH бид ямар их юм боллоо тийм reward function, value function, advantage тэр бүгдийг нь агуулсан юу гэсэн томьёол гаргачихсан. За ялгаатай юмуд хийдэг байна.
on policy гэсэн юм байхгүй. Бид нар хизээч on уу off уу ямар юунаас хариултыг гаргаж авч байгаа вэ гэдгийг ерөөсө бодож үзээгүй. Тэгэхээр тэн дээр ямар нэгэн constraint байхгүй. Хүний дандаанаас сурсан ч, хүний хариултнаас сурсан ч болно тийм. Энэ хариултууд маань хүний бичсэн хариултууд байсан ч болно. Загвараас гарч ирсэн хариултууд байсан ч болно. Өөр загвараас гарч ирсэн хариултууд байсан ч болно. Гол нь бид нэг хариулт нь нөгөө хариултаас илүү гэдгийг л мэдж авах хэрэгтэй. Тэр л ганц болцлон гэсэн. Тэгвэл тэр хоёр загвараа хариултаа загвараараа явуулаад юуг бодсоч жаа. Тэг дөнгөж сургалт эхлэх шүү дээ. Дөнгөж сургалт эхлэхэд чинь энэ одоогийн policy, reference policy чинь нэг юм шүү дээ. Угаасаа reference гэдэг маань эхэлж байгаа загвар тийм. Тэр энэ хоёр адилхан буюу адилхан тоо юм чинь нэг энэ юу гэж байгаа. Энэ хэсэг маань нэг болчихно. Энэ ч гэсэн нэг. Тэгэхээр энэ бүхэл юу маань өөрөө 0 гэдэг утгыг авч байгаа. Эхлэхдээ бүгдээрээ 0 гэдэг утгаас эхэлнэ гэсэн. Тэгээд сургах явцад тэгэхээр эхэндээ энэ хоёр маань хоорондоо зайгүй гэсэн тийм. Ялж байгаа хариулт маань магадлалын хувьд зай 0 гэсэн. Тэгээд сургалтын явц тэр хоёрыг бид түлхэх юм гэсэн. Ялж байгаа хариултын магадлалыг ихсгэн, ялгаж байгаа хариултын магадлалыг багасгана. Тэгээд ингээд энэ хоёр зайтай болоод ирдэ шүү дээ. 0-ээс их болоод байна тийм 3 2 3 гэх. Тэгэнгүүт энэ алдагдал маань алдагдлын одоо функц маань зурж үзэж болох алдагдлын функц маань иймэрхүү хэлбэртэй байна. Log sigma гэдэг байна шүү дээ. Энэ хоёрыг нийлүүлээд бичгээр алдагдлын функц гэдэг юм. Энэ шиг болохоор 0 руу хэмжиж. Эндээс хэлж байгаа тийм. Хоёр юуны зөрөө маань 0 байна. Тэгэхээр мэдээж зөрөө гэхэд ихсэж хэлэх юм. Зөрөөд байх ёстой байна. Тэгээд зөрөө томоод өгөх ийм маань гэж хавтаар гэх юм шиг. Энэс цаашаа түнх шаардлага байна. Ийм юм. Энэ хайр ирчих юм бол тэр зөрөө нэмэх буурч юм болчих юм бол тэрээс цаашаа түнхний баг шаардлага байна. Танаас зураг үзэж байгаа энэ функцийг миний дурсан функц маань өгдөө log sigmoid x гэдэг функцтэй sigmoid x. Тэгээ энэ маш энгийн болохоор айгүй хэрэглэхэд амар. Хоёрхан загвар хэрэгтэй тийм GPU дээр P одоогийн policy мэдээж хэрэгтэй. Тэгээ нэг анх хэлсэн reference policy байж байх хэрэгтэй тийм. Тэр хоёроо магадлалын бодоод тэр хоёр магадлалын харьцаа гэдэг маань ерөнхийдөө хэр extreme-ээр багасч, өмнөхөөсөө хэр extreme-ээр багасч байна гэдгийг бодож байгаа шүү дээ. Тэгээд маргааш өнөөдөр та маргааш семинар дээр энийг яах вэ гэж бодож байна. Хэрэглэх байх гэж бодож байна. Энэ асуудал байна. Тэ. Зэт ханаас гараад ирсэн бэ тий? Гэдэг маань одоо ингэж энийг математикаар бичээд энийг тэгээд хамгийн их утгаа авах цэгийг олж болдог. Хамгийн их утгаа авах цэг маань манай policy маань нөгөө хуучин policy гэх юм уу эхлэлийн policy тий? Үржих нь юу одоо нэг шагналыг эгийн зэрэг төвшүүлсэн гэсэн гэдгийг мэдэж болж байгаа. За тэгээд гол асуудал маань энэ чинь магадлал шүү дээ. Магадлал энэ чинь нийлбэр нэг байх шүү дээ. Тэгэхээр магадлал нэг байхаар нэг ямар нэг юмд хувааж өгөх хэрэгтэй. Хувааж өгчиж магадлалыгаа
нэг болгож байгаа. Юунд хуваах вэ гэхээр ямар нэг юм нийлбэрийн нэг байлгамаар аваад зүгээр нийлбэрт нь хуваадаг ч юм уу шүү дээ. Тэгэхээр энэ маань нийлбэр байгаа. Бүх боломжит хариулт тийм why. Тэр саяын энэ харьцааг бодоод яг дээдхтэй адилхан тийм бүгдийг нэмчээд тэр нийлбэрт нь хуваачих юм бол буцаагаад энийг бүгдийг нэмэх юм бол нэг болчих шүү дээ. Тэр эндээс z гарч ирж байгаа. Харамсалтай z-ийг бодох боломж байхгүй тийм. Тэр z-ийг алга болгох хэрэгтэйсэн. Тэгээ саяын хоёр хариулт хоёр байгаа болохоор тэр хоёрын зөрөөг харчингууд энэ маань алга болчихж байгаа байхгүй. Тэгээ DPO зөвхөн хоёр контрастив метод гэж байна. Хоёр юмны зөрөөн дээр л ажилладаг гэсэн. Энэ хоёрын зөрөө ихсэх ёстой. Тэрнээс тус бүрийн магадлал байна шүү дээ. Одоо энэ тус бүрийн магадлал тийм. Энэ магадлал одоо ганцаараа ихсэх ёстой ч юм уу, ганцаараа багасах ёстой гэсэн юм байхгүй. Зөвхөн энэ хоёрын зөрөө. Энэ хоёр хоорондоо зөрөө нь ихсэх ёстой, багасах ёстой гэдгийг л харж байна. Тэгээд тийм маань бас маш асуудалтай. Яагаад гэвэл хоёулаа багасч бас болж байгаа байхгүй. Зөрөө нь ихсэж байгаа мөртлөө хоёулаа багасч болно шүү дээ. Энэ маань яг практик дээр ч юм имплемент хийх гэдэг юм тохиолддог. Хоёр магадлал маань хоёулаа доошлоо явчих боломжтой. Тэгэхээр энийг хянжаах хэрэгтэй. Энэ магадлалыг бодоод хоёулыг нь зураад тийм. Ерөнхийдөө бид нар бол энэ ялж байгаа магадлалыг бол өгсөхийг яаж байгаа ш зорж байгаа шүү дээ. Яригж байгаа магадлалыг доош явуулж ирж. Ингээд энэ хоёрын ингээд юу ялгаа гэдэг x энийг одоо margin гэх юм тийм. Энэ хоёрын ялгааг x-д явуулах харах хэрэгтэй. Зарим тохиолдолд хамаагүй hyperparameter маань буруу байх юм бол энэ маань хоёулаа багасаад явцаж хоёулаа энэ 5-5-аар багасчихдаг ч юм уу тийм. Тэгэхэд энэ loss маань өөрчлөгдөхгүй байхгүй. Тэгэхээр 5-5-аар багассан ч loss маань зөвшөөрч юм гэсэн үг. Гол нь хоорондын ялгаа нь ихсэж байгаа болно гэсэн. Тэгэхээр offline арга value function тийм reward function юус гарч ирсэн юм шүү дээ. Шууд шагналсаа шууд нөгөө хүний үнэлгээнээс сурчдаг. Шагналаас тэгтээ сурч болохгүй гэсэн. Ямар нэгэн байдлаар чам шагнал байж жинхэнэ шагнал тийм яагаад ч юм. Тэгэхээр мөн тэр шагналаас олох хэцүү. Зөвхөн preference гэдэг нэрэн дотор preference гэдэг юм байж байгаа юм. Тэгэхээр аль нэгийг нь илүү гэж үзсэн өгдлөөс сурах боломжтой. За direct гэдэг маань нөгөө reward model-ыг алгасаа шууд сурч байгаа болохоор direct preference гэдэг юм шиг. Тэгээд гол ашиглаж байгаа юм маань Bradley theory гэдэг энэ загварыг ашиглаад энэ маань тэгтээ бас юу гэсэн үг? Бид нар хэлсэн шүү дээ шагнал policy хоёрын хооронд харилцаа үүсгэж байгаа байхгүй. Тэгвэл бид нар одоо policy-гоо ашиглаад шагнал бас бодож болно гэсэн үг. Хэрвээ та нүрхээ шагнал бодмоор байх юм бол нэг хариулт өглөө тийм нэг хариулт байна. Хариулт хэр сайн байв үе гэдэг том шагнал руу хөрүүлмээр байвал зүгээр энийг бодож хэрэгтэй гэсэн. За мэдээж Z-ийг бодож чадахгүй тийм. Гэхдээ энэ хэсгийг бодож болно шүү дээ. Тэгэхээр ядаж хоёр хариултын хоорондох юу бол аль нь илүү шагналтай вэ гэдгийг бодох боломжтой гэсэн. Линк ямар үед хэрэглүүлэх зүгээр вэ гэдэг нь маш зөв асуулт байна. Ямар үед алийг хэрэглэх вэ? Мэдээж complexity-ийн хувьд маш ялгаатай. Нэг нь энэ бол маш энгийн. Та нарын хувьд код бичихийг бол SFT одоо загварлага бид нар SFT дээр болохоор загварлага нэг хариулт өгөөл loss бичижсэн шүү дээ. Нэг хариулт өгөөл NLL loss бичижсэн бол гол ялгаа нь одоо хоёр хариулт өгөх ёстой. Гэхдээ implementation дээр маш амархан шүү дээ. Бид угаасаа анхнаасаа нөгөө 100 асуултыг зэрэг хийж ирсэн. 100 асуултан дээр 100 хариулт хийж ирсэн бол одоо зүгээр яачих гэсэн. 50 асуултан дээр асуулт болгон дээр 2 хариулт гээд тийм 100 юу үүсгэж байсан. Тэгэхээр batch size-ын 100 хിവэрээ ихтэй хососоор гэсэн үг тийм. Эхний 1 2 дугаар сампл маань адилхан асуултан дээр 2 хариулттай гэсэн. Тэгээд дараагийн 3 4 дугаар сампл маань бас адилхан асуултан дээр 2 хариулт. Нэг нь ялж байгаа. Эхнийх нь ялж байгаа, хоёрдох нь ялж байгаа байлаар ч юм. Нэг
1 2 2-ын 1 нь ялдаг 3 4 2-ын 3 ингээд амархан хийчих болно кодоо нэг их өөрчлөхгүйгээр. Тэгэл лоосон дээрээ тэр хоёрын зөрөөг бодоод энийг бичихэд амархан шүү дээ. Энд дээр бол тоош дээр тийм. Энийг мэдж байгаа. Энийг мэдж байгаа. Тэгэл энийг бодож байгаа. Тэгэхээр DPO эхлэхэд аюу амар инженеринг маш хялбар хурдан тийм үү. Нөгөө юу байхгүй самплинг байхгүй тийм. Нэг болгон нэг үрчлэн ингээд ягаад шаардлага байхгүй. Хариулт үүсгээд тэгээд шинэ загвараа хаад ингээд автомат тийм төвхтэй юм байхгүй. Тэгвэл тэр маань буцаад бас жоохон асуудал болж ирж байгаа. Яагаад вэ гэхээр загварыг бид ингээд сургана шүү дээ. Сурах явц загвар чинь өөрийгөө сайжраад явчихж байгаа байна. Манай загвар. Тэгмээд ингээд загвар маань сайжрах юм бол загварын өгж байгаа хариулт маань ч өөрчлөлтөд явчихж байгаа. Өмнө нь ингээд аягүй муу хариултууд гардаг гэсэн бол одоо ингээд улам сайн хариултууд гараад байна тийм. Тэгэхээр улам сайн хариулт өгдөг загварыг бид өшөө сайжруулахын тулд юу хэрэгтэй вэ гэхээр тэр улам сайн хариултуудын аль нь илүү вэ гэдгийг мэдэх ёстой шүү дээ. Гэтэл бид нар хэрвээ офлайн ингээд хүмүүс өмнө цуглуулсан датан дээр л сураад байгаа бол тийм. Айгуул тэр дата маань зөвхөн жоохон дундаж зэргийн хариултуудын хооронд харьцуулсан байж магадгүй шүү дээ. Тэгэхээр тэрэндээ ингээд яачих болно, гацчих болно. Яг л одоо ингээд загвар маань сайжирсан ч гэсэн нөгөө сайн хариултуудынхаа аль нь илүү вэ гэдэг юу сигнал байхгүй шүү дээ. Тэгэхээр ингээд тэрнээс цаашаа хөгжиж чадахгүй гэж бодлоо. Reinforcement learning дээр ч гэсэн ихтэй адилхан асуулт гарч, адилхан асуулт гарч ирсэн шүү дээ. Энд яг яагаад энэ юу энэ зөрөө гарч ирсэн шүү дээ. Жинхэнэ шагнал хүний шагнал манай шагнал зөрөө явсан шүү дээ. Тэр маань шагналын загвар маань буруу ажиллаад эхэлж байгаа. Яагаад буруу ажиллаад эхэлж байгаа гэхээр өөрөө бид нар сургахтаа шагналын загвараас сургахтаа одоо байгаа өгүүлбэрээс сурцсан шүү дээ. Тэр өгүүлбэр маань зөвхөн дундаж зэргийн хариултууд байсан байж магадгүй. Тэгээд нөгөө загвар маань сайжраад хариултуудын чанар нь сайжраад ирэнгүүт тийм өндөр чанартай хариултуудыг шагнал өгч чадваргүй болно. Чанар өгч мэдэхгүй болоод ирж байгаа байхгүй. Ийм сайн чанарын хариултанд ямар шагнал өгөх вэ гэдгийг мэдэхгүй. Яагаад гэвэл бид нар сургахтаа дандаа дундаж юу дээр сургацсан болохоор тийм хариултуудын дээр. Тэрнтэй адилхан DPO ч гэсэн яг одоо байгаа датан дээр сургаж байгаа болохоор юу маань сайжраад ирэнгүүт, загвар маань сайжраад ирэнгүүт юу маань суралт маань зогсоод эхэлнэ. Тэрний яг эсрэг нэг авч болох арга хэмжээ маань юу дээр ч адилхан, RLHF дээр ч адилхан датагаа шинжлэх хэрэгтэй. Одоо энэ датагаа байгаад байгаа өгдлөө одоогийнхаа загварт нийцүүлэх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр загвар маань сайн хариулт гаргаад байгаа юм чинь тэр сайн хариултуудыг цуглуулад тийм тэр сайн хариултуудыг цуглуулад тэгээд аль нь илүү вэ гэдгийг бид нар тодорхойлж чадах юм бол шинэ тийм юу өгдөл үүсгэж болно шүү дээ. Тэгээд тэр шинэ өгдлөөс сурах юм бол өшөө илүү сайжрах гэсэн. Тэгэхээр эдгээр офлайн гэж хэлж байгаа боловч тодорхой хугацааны дараа офлайн юм шиг буцаад өгдлөө шинээр үүсгэх юм бол загвараараа тэнийг өшөө цаашаа сайжруулах боломж өгсөн гэсэн. Бид нар сайхан бас нэг судалгааны ажил хийсэн бүр энийг онлайн болгоод онлайн болоход ягаад юу нь бол чадвар нь хамаагүй сайжраа явуулж байгаа. Тэгээ компаниуд ерөөхдөө юу гэдэг вэ гэхээр эхлээд энгийн болохоор эхлээд SFT хийчихэж байгаа. Тэгээд SFT-ийн дараа юу хийж байгаа? DPO хийж байгаа. Яг DPO болохоор маш энгийн болохоор. DPO болохоор нөгөө хүний хариултуудыг ашиглах боломжтой болчихж байгаа. Чам дээр хүний сайн муу хариултууд байгаад PPO ашиглаж болохгүй. PPO зөвхөн өөрсдөө хариултаа сурдаг болохоор. Тэгэхээр хүний хариултаа бол DPO ашиглаад тэгээд сургасны дараа өшөөгөр сайжруулъя гэх юм бол буцаад тэр PPO руу ороо PPO-гоо ажиллуулад өшөө цааш нь сайжруулах боломжтой. Онлайн гэсэн. Тэгэхээр голдуу тиймэрхүү байгаа. Одоогийн байдлаар SFT-гээд SFT чинь чамайг за 20-20-оос гэсэн бол SFT чинь чамайг 70 дээр аваад ирнэ тийм. Тэгээд DPO-ингүүд бараг чамайг 90 дээр аваад ирэх баг тийм. Тэгээд PPO хийж арайч юм уу 100 дээр ч юм уу авчихсан. Тэгэхээр яг сайжруулалтаа мэдээж сайжрах хэмжээ маань багасаал. Гэтэ мэдээж өрсөлдөж байгаа чи бус компаниудаас илүү гарахын тулд
хийхээс арга байхгүй гэсэн үг тийм. За ингээд цаг маань дуусчлаа. Ямар ч гэсэн DP-го үзэж амжлаа тийм. Тэгээ өөр ярих юмуд маань би GRP-г ярьж амжсангүй. Гэхдээ слайдаа ямар ч апплод хийчих бол тийм. Сонирхсан бол хараад үзээрэй. Өөр асуултууд өнөөдрийн хичээл дээр өөр асуултууд байгаа юу? DP reinforcement learning-ийн асуултыг шийдсэн. Тэгэхээр reinforcement learning гэдэг өөр domain гэсэн юм жишээ robotics гэх. DPO чинь ер нь reinforcement learning төстэй боловч ялгаа нь юу вэ гэхээр шагналаас сурах боломжгүй гэж. Тэгэхээр robotics ч юм уу одоо бусад reinforcement learning ашигладаг салбарууд яг жинхэнэ шагнал байдаг. Одоо шатар тоглож байгаа бол шатар дээр яг шагнал байгаад байгаа байхгүй. Тэгэхээр тэр шагналаас одоо 0.5 шагналыг 0.6 болгох ч юм уу 0.6 шагналыг 0.7 болгох гэж жоохон тэр нь ерөнхийдөө жоохон зориулаагүй гэсэн. Зориулт нь болохоор хоёр сонголт байна. Тэрний нэг нь нөгөөдгөөс илүү гэдгийг мэдчихэв. Хэр илүү вэ гэдгийг мэдэхгүй тийм. Маш илүү баг зэрэг илүү ч юм уу. Тэрэн дээр ямар ч ялгаа бодохгүй байгаа шүү энэ дээр. Тэгэхээр тэр нэг нарийн шагналыг нэг баг зэрэг хэсэг ч юм уу. Тэрэн дээр жоохон юу гэж магадгүй сайн гэж магадгүй. Гэтэ судалгаанууд хийгдэггүй байгаа. Одоо энийг роботикс дээр ашиглаж яах юм бэ? Жиж магадгүй тийм. Хоёр дахь асуулт нь энэ. Robotics center дээр нөгөө ийм хоёр хариулт, хоёр юмыг олох боломжгүй байдаг байхгүй. Яг одоогийн нөхцөл байдал чи нэг л үйлдэлийг хийгээд нэг л замаар явна. Тэгснэ буцаж ирснээр дахиад нөгөө замаар явах боломжгүй байхгүй. Ягаад гэвэл одоо энэ бүгдээр X өгөгдсөн байгаа шүү дээ. X гэдэг маань одоогийн нөхцөл байдал тийм. Тэгэхээр одоогийн нөхцөл байдлаас ихэнх RL юу гэж боддог гэхээр чи ганцхан үйлдэл хийгээд ганцхан чамд юу байгаа боломж байгаа. Тэр боломжоо үйлдэлээ сонгоод дуусгана. Дараагийн юм дээр чи өөр нөхцөл байдал гэж төсөөлж боддог байхгүй. Роботик шинжтэй. Ийм сурах болгонд чи X чинь өөр нөхцөл байдал байна. Тэгэхээр ийм хоёр юм юу болох боломжгүй гэсэн. Ерөнхийдөө бол хоёр юм яг үйлдэлийг туршиж үзэх боломж байхгүй. Дараагийн асуулт нь болохоор олон алхамтай бол яах вэ те? Энд дээр бид нэг л алхмыг бичсэн байна. Нэг л үйлдэл. Robotics бүх юм олон алхамтай. Олон алхамтай болоод алхам бүр дээр шагнал орж ирж байгаа те. Алхам бүр дээр бид нар шагнал аваад тэр шагналын нийлбэрийг эслэх энэ төр нэрээд юм ямар нэгэн хариулт өгч чадахгүй гэсэн. Тийм болохоор robotics дээр одоохондоо л үлдэхгүй байх те. За. Энэ хариултанд ийм хүмүүстэй чанарыг юугаар мэддэг ашиглажтэй. Тэгвэл одоо бидний өөртөө бас бидний бэлж байгаа асуулт бидний хариулж байгаа хариултыг үнсэн багч нь хязгаарлах болчтой. Тэгвэл өөр одоо бидний хатанд байхгүй одоо ингээд энэ хүмүүс илүүчтэй бүхэн тохиолдолд тэндээс ямаргүй байна. За асуултыг чинь юуг нь ингэж ойлголоо. Яг бидний өгөгдөл дээр болохоор за нэг бүх асуултууд байхгүй тийм цөөхөн асуултууд байгаа. Тэн дээр үнэлгээд байгаа. Тэгээ нөгөө RL дээр болохоор бид тэр reward загвар сургаж ирсэн. Тэр загвар маань тэр хэдхэн одоо өгөгдлөөс сураад өөр асуудлууд ч гэсэн шагналын гаргаж өгч чаддаг болсон биз дээ тийм. Гэтэл энэ тийм байхгүй юм гэж юм. Ер нь бол тийм тэгж мэдрэгдэж байгаа тийм. Reward загвар байснаар тэр маань илүү гэхдээ энийг DP-г бас зүгээр юугаар бодож байна. Бид нар зүгээр reward загвар сургаж ийн гэж бодож болно. Энэ маань бид нар reward загвар сургаж байгаа маа. Шагналын загвар сургаж байгаа.
Тэг шагналаа зүгээр бид нар загварын өвдөг шагнал маань ийм томьёогоор өвднө гэж бичиж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар шагналын загвар сурч байгаа яг адилхан. Гэхдээ загвар маань шагналыг шууд тоогоор өгөхгүй. Загвар маань биднэрт энэ магадлалыг өгнө. Тэгээ бид нар тэр магадлалыг ингэж шагнал руу хөрвүүлнэ гэдгийг хэлж байгаа. Энийг бид нар баталж байгаа. Тийм болохоор энийг бас чи шагналын загвар сурч ингэж бодож болно. Шагналын загвар байдлаар ашиглаж болно. Одоо бид нар байсан тийм энэ загвартай хариултыг өгөөд энэ тоог нь бодоод ийм шагнал байгаа юм байна. Тэгэхээр мэдээж үзээгүй хараагүй шагнал дээр бас ажиллах боломжтой. Яагаад тэр шагналын загвар хараагүй асуултанд ажиллаад ирсэн бол энэ шагналын загвар хараагүй үзээгүй асуултанд ажиллахгүй байх юм тийм юу байхгүй шүү дээ. Ойлол адилхан трансформер based LLM адилхан юм чинь. Generalize-ийг адилхан байна гэж бодож байна тийм. Тэгээ мэдээж тэгэл хийж үзэл аль нь илүү гэдгийг харна шүү дээ. Өөр асуулт байгаа юу? Тэгээ баах үрдөнгүүд асуусан. За. Юу байлаа? Сайн сонсогдсон уу? Шагнал байдлаар ашиглаж болох уу гэж байна. Яг хэлэхгүй маань одоо дөрөв хайрлах юм бол хоёр хайрыг одоо өөрөө хэвчээд гэх юм уу? Тэр өөрөөр нь юу нэг адилхан юм шүү дээ. Яг шагналын загвар байдлыг ашиглаж болно тийм. Дөрөв хариултын дөрөв боломжийг яриад байна уу тийм? Дөрөв боломжаас нэг зүйлийг сонгох юм бол тийм ашиглаж болно тийм. Одоо ингээд дөрөв хариулттай асуулт байсан тийм. Нэг А-гийн сонгосон, Б-гийн сонгосон хоёр. Тэгвэл А-гийн сонгосон илүү байсан бол тийм А-гийн сонгох магадлал нь бичээд Б-гийн сонгохын магадлал бичээд энийг сурах юм бол загварын А сонгох магадлал чи ихсээд B сонгох магадлал чи буруу явчих хэвээр. Тийм. Тэгэхээр тийм үгээр ашиглаж болно гэсэн. Тэгвэл одоо ингээд А Б-ийн за А зүгээр тэгээд А Z-ийг авчихсан. Z-ийг нь Z-ийг хийж байгаа. Тэгэхээр авчихсан шүү дээ. Тэгээд зөв А Б-г сонгож А нь илүү, А С-г сонгож А нь илүү гэж юм. А Д-г сонгож А нь илүү. Ингээд яхаа бол А-га дэш нь өргөөд бус гурыг доош нь дараад ирэх гэсэн шүү дээ. Мэдээж асуудал нь Б, С-г сонгоод хоёулаа буруу бол яг. Тэн дээр ажиллахгүй тийм. Чи заавал нэг нь илүү гэж юу асsume бодож байгаа болохоор тэр үедээ би ашиглах боломжгүй гэсэн тийм. Хоёр адилхан хариулт. Тэр үед бол юм сурахгүй л гэсэн тийм. Хоёр адилхан хариулт дээр бол нэг нь нөгөөдөөс илүү тохиолдол юу нэг ашиглаж болно гэсэн тийм. Тэгээ сөрөг чинээс сурчлаа шүү дээ. Сөрөг чинээс эрэг чин хоёрогоос сурч байна. Тэгээ одоо ингэ машинаар дууж байгаа замын уулзалт дээр байна ч юм уу. Тэгвэл тэгээ түрүүн замын уулзалт дээр аль нэг нь юу гэж тий. Тэгвэл юу нэг бас боломжтой юм шиг одоо баруун зүгт ирэх гэсэн тэр хоёрыг ярьцгаа. Сүүлөөс сурч байгаа. Тийм. Одоо ингээд замын уулзалт дээр ирээд чам сонголт байна тий. 2-3 сонголт. Чи нэг сонголтын А баруунд эргээд явчлаа. Тэгсэн чинь 30 минутын дотор очлаа тий. Тэгтээ чи цаг хугацаа буцаах хэрэгтэй болно. Цаг хугацаа буцаач нөгөө уулзалт дээр ахиж буцаж ирээд яг адилхан орчинд зүүн эргээ явсан чинь 45 минут явчлаа. Тэгвэл за ийшээ ирсэн сонголт маань зөв илүү байна. Тэгэхээр тэр хоёрын ялгааг харахгүй тий. Нэг нь илүү л гэдгийг харна шүү. Ганцхан минутын зөрүүтэй байсан ч адилхан, нэг цагийн зөрүүтэй байсан ч адилхан. Тэгэхээр бас тэр бол жоохон сайн биш дээ. Гэхдээ DP бол тэгжэл ажиллана гэсэн. Ийшээ ирсэн чинь илүү байсан, хэрэг илүү байсан мэдэхгүй. Ямар ч илүү байсан болоод ийшээ эргэх магадлалаа өгсөн. Гэхдээ цаг хугацаа буцаах хэрэгтэй болчихж байгаа. Яг тэр адилхан мэдээж трафикийн орчинд хийх хэрэгтэй шүү дээ. Тэр роботикс байсан бол цаг хугацаа буцаага.
Тэгээд дараагийн ганцхан үйлдэлийг сургаж чадна тийм. Тэгээд чи 100 эргээд 100-ийн дараа ахаад сонголттой баруун зүүн сонголттой болчихгоо энэ юм уу ажиллах гэж байна тийм. Тэгээд ганцхан үйлдэлийг бол чи сурч болно. Тэгвэл одоо яг тэр кейсийг болохоор RL-ийн бол яаж харуулж Яг одоо ингээд олон үйлдэл, олон юуг ингээд суулан сонгодог. Тэгээд яг цаана жинхэнэ шагналтай тийм шагнал нь одоо нэг зарцуулсан хугацаа байна шүү дээ тийм. Тэгэх юм бол илүү RL-ний илүү ажиллах баг. Гэхдээ яг туршиж үзсэн хүмүүс мэдэх гэдэг. Эдгээр бол яг RL онлайн хэлний юм загварыг ашиглаж үзээд байгаа тийм. Бид бол хамгийн PPO нэмж хийхээр илүү сайжраад байгаа гэдгийг бол яриад байгаа. Тэгэхээр бүх юмнууд хөвчнө DPO хийсэн дараа заавал одоо RL хийж дуусгаж байгаа. Хамгийн шилдэг шаардлага байна. энэ Гаралтай. Чанга ярьчих юм уу зүгээр? энэ хоёрын дараах маш их ягаад заавал DPO-гоо хийж ажиллагаа дараа DPO хийж байгаа ягаад Дараал нь ягаад юм бэ гэхээр ягаад DPO эхлээд хийж байгаа юм бэ гэхээр үртэг байгаа байхгүй. Үртгэхийн үед DPO хямдхан тэр хоёр юм байна тийм. Нэг нь хялбар хямдхан, нөгөөх нь илүү үртгэжтэй удаан. Чанарын хувьд нэг нь илүү тийм. Тэгэхээр чи эхлээд RL чипчих юм бол удаан ингээд юу чин дээшлээд тэр дараа нь DPO хийхээр чи DPO-гийн төлөвшөнд очиж шүү дээ. Тэр төвшнөөс жишээ гаргахын тулд RL чиг хийх хийж тэр дээтийн төвшөнд очино гэсэн. Тэгэхээр RL чинь чанарын хувьд илүү болоход дараа нь хийх хэрэгтэй гэсэн. Мэдээж бид дараалал нь тэгж яваад байгаа шүү дээ. Free training гэх тэрний чанар ингээд дэшнэ. SFT өсөж чанар нь дэшнэ. Гэхдээ яг дараалал хамгийн илүү чанартай юу өсөх нь хамгийн сүлдээ. Нэгтэй тэрнийхээ өртгүүд нь өсөж явж байгаа тийм. Хүүхдийн сургуульд адилхан шүү дээ. Бага сургууль, дунд сургууль, их сургууль гэдэг чинь чанарын хувьд тийм дараалалаар явах хэрэгтэй гэсэн. Окей. Эсвэл окей. Сайн нөгөө кей дайректс гэдэг нөгөө хоёр хэвчтэй аргатай юм шиг. Тийм. Тэгээд системийг яг одоо тэр хэвчтэй багтах гэсэн юм байна. Ойртуулах гэдэг нь шүү дээ. KL дээр зорилго нь бол хоёр давхралтыг ойртуулах гэсэн. Нөгөө ихэлсэн хамгийн ихэлсэн тэр загвараас хэтэрхий холдуулмаар байсан байхгүй. Яагаад холдуулмаар байсан бэ гэхээр нөгөө холдчингууд reward юу маань ажиллахаа байлаад шагналын загвар маань найдвар болчихсон байхгүй. Хэтэрхий холдчих юм бол тийм хэтэрхий өөр болчих юм бол өөр хариултууд гаргаад эхлэх юм бол за бүр юу яа л дээ жишээлбэл юу гэдэг юм чиний өөрөөр бичээ тийм өөрөөр хариулаад эхлэх юм бол тэрэн дээр нөгөө бидний сургасан шагналын загвар маань ажиллахаа гэж хэлчихэж байгаа. Тэр шагналын загвараа бид нөгөө анхны загвар гэж хэлээд байгаа шүү дээ референс. Тэрэн дээр ерөөхдөө сургацсан гэж бодож байна шүү дээ. Анхны загвараас хасан хариултан дээр бид нар reward загвараас сургацсан байгаа даа. Тэгэхээр энэ 0 гэдэг юм тийм. Тэгэл 0 шагналын загвар маань маш сайн ажиллаж байгаа. Тэгээд ингээд сургаа явж идэл маань загвар маань өөрчлөлтөд хариултуудын хэлбэр өөрчлөлтөд чанар нь сайжрах юм уу? Нөгөө бидний сургасан reward загвар маань ажиллахаа болоод эхэлж байгаа. Яг бол энэ сургалтын үед тэрийг хараагүй юм чинь тийм сайн хариултуудыг ч юм уу, тийм өөр чанартай хариултуудыг хараагүй болохоор буруу юу өгүүлж байгаа шагналууд. Тэгээд нэг шагнал маань ихсээд идэг. Тэгтэл жинхэнэ одоо эцсийн үр дүн маань муудаад байгаа байхгүй. Хүмүүс дээр ягаад үзэхээр хөндлөлөд үзэхээр муудаад эхэлж байгаа. Тэр нь яг юутайгаа хамаарч байгаа. Хэр их өөрчлөснөөс хамаарч байгаа гэсэн. Тэгэхээр бидний энэ өөрчлөлтийг аль болох бариад тодорхой хэмжээнд дотор барих гэдэг байна. За 10-аас мэдээшлэхгүй юм. Тийм болохоор KL-ээ одоо алдагдал дээр нэмээд өгчөнгөө бид чинь KL-ээс багасгаад эхэлж байгаа. Тэгэхээр ингээд KL гисэнгүүд болохгүй алдагдал чинь ихсчтэй шүү дээ. Тэгэхээр алдагдлаа буцаага багасгах юм. Шагнал ихсэн
Гэхдээ энэ PL чинь нөгөө шагналаас даваа явчих юм бол нийт юм алдагдал маань яаж ихсэж штэ. Тэгэхээр ингээд ийшээ хамаагүй явуулахгүй гэсэн. Энэ мэдээж энд бас байгаа байх нь утгагүй тийм. Энэс өөрчлөгдөх ёстой. Гэхдээ хамаагүй өөрчлөгдөх байна. Тэгээд яг нэг арга нь бол энэ. За энэ үрт өөрчлөгдөв тийм. За ямар ч юмаа сайжирсан. Энд ирчлээ. Одоо яах вэ? Дараагийн удаа яаж болох вэ гэдэг. Шагналаа ахаас болгож болно. Би түрүү хэлсэн тийм. Гол асуудал маань шагнал маань буруу ажиллаад эхэлж байгаа юм. Шагналын загвар маань зүг ажиллаж бид нар үргэлжлүүлээд байх боломжтой. Тэгэхээр энэ дээр яаж болох вэ гэхээр дахиад шинээр хариултууд цуглуулад энэ цэг дээр загвараасаа тэгээ ахаа хүмүүст үзүүлээд аль нь илүү вэ гэдгийг харуулдаг. Тэгээд энэ дээр ахаа шагналынхаа загварыг сурах юм бол шагналын загвар маань энэ хавцаа энэний ойролцоогоо ажиллаад зүг ажиллаад эхлэх байхгүй. Тэгвэл дахиад яаж юм? Ерөнхийдөө загваруудыг бол ингэж сургаж байгаа. Ганцхан удаа шагналаа ганцхан удаа сургаад тэгээд бүх юм дуусчих юм биш. Шагналыг сургана арай дэчэв хийн загвар маань аягүй сайн болчлоо. Ингээд ахаа шинэ үгэл цуглуулна, ахаад хүмүүсүүрээ харуулна, цуглуулна. Тэгээ арай дэчэв. Ингээд нэлээд олон 3-4 итерашн хийж байгаа гэсэн. Одоогийн арай дэчэв загвар одоо хамгийн сайн загвар бол энийг 3-4 давтчих сайжруулж гэж байгаа. Ганц давтаад бол бас үнхээр сайжруулах гэвэл ингэж хийх хэрэгтэй гэсэн. Ахиж уус сурах хэрэгтэй гэсэн. Шагналын загвар. DP одоо ч адилхан тийм. Сурж байгаад гацаад эхлэн хэм бол ахаа шинээр өгдөл цуглуулах хэрэгтэй. Тэгжиж цаашаа сайжруулах гэсэн. Ялчгүй хамгийн эцэгэл хүний л юмас сурж байгаа шүү дээ. Хүний л үнэлгээнээс хамаа сурж байгаа. Тэр хүний үнэлгээг шинээр цуглуулж иж цаашаа сайжруулах гэсэн. Одоо тэгээд хүний үнэлгээг бүр хэцүү болоод ирж байгаа шүү цаашаа. Химийн асуулт нь бид нар зарим хүмүүс харж чадахгүй шүү дээ. Үнэлгээ өгч чадахгүй. Тэгэхээр химийн мэргэжлийн хүнээс одоо юу авах хэрэгтэй болж шүү дээ. Үнэлгээ авах хэрэгтэй болж байна тийм. Тэгэхээр одоо энэ бүх мэргэжлийн асуудлууд мэргэжлийн хүмүүсийг ажилд авах хэрэгтэй байна. Тэгэхээр бас зардал өндөр шүү дээ. Тэг. Одоо энэ Тэгээд интернетэд маань тийм ChatGPT-с бичсэн юм аваад хэлсэн гэсэн тийм. Тэрнээс одоо яаж ялах вэ гэдэг маань том асуудал болж байгаа байхгүй. Тэгээд ChatGPT-г анханаас сурахдаа интернетэд байгаа бүх юмыг авчираад сургацсан шүү дээ. Одоо ChatGPT-г сурах юм бол тэр интернетийн датаг юм мэдхгүй 5% ч юм уу ChatGPT-гээс өөрөөс нь гарч ирсэн дата байна тийм. Ирээдүйд тэр маань 50% болчих юм болоо. Тэнгүүд одоо ингээ өөрийнхөө гарсан датанаас солилцоод байх нь ямар вэ гэдэг. Тэгэхээр нэгдүгээр талтай асуудал, хоёрдугаар талаар ганцхан интернетээс сурч болохгүй гэсэн үг л дээ. Заавал хүмүүсийн үнэлгээ орж ирж сурна гэсэн. Тэгжиж сайжирна гэсэн. Яг мэдээж би өнөөдөр яаж амжсангүй self improvement гэж сурч байгаа. Өөрийгөө сайжруулах тийм. Хүний оролцоо. Тэр болохоор одоо яг судалгааны үүдж байгаа. Шийдвэрч байгаа. Ямар ч эцсийн үр дүнд бол хүмүүсийг гэс үнэлгээ авч ижил эцсийн бүтээгдэхүүн болж байгаа гэсэн. Ганц интернетээс ерөөсөө сургаад явах боломж байхгүй. Тэгээд өнөөдөр яаж амжсангүй олон асуудал байгаа тийм. Янз бүрийн асуудал бол зөндөө байна. Би энэ түрүү хэлсэн амбишн зов. Энэ л да. Одоогийн бидний тайлбарсан болохоор анхны загвар байсан SFT хийсэн тийм өчигдрийн ярьдгаар хүмүүсийн хариултуудыг сургаад тэн дээр шагналаа сургаад тэгэл PPO гэдээ дуусчихдаг байсан бол одоо энэ процессыг буцаад автдаг болсон байна. Энд ирж буцаад энд ирж шинээр загвараа сургаад энийг хэд давтчихж давталтын юм аанд орж ирж байгаа гэсэн. Түрүүний тайлбарсан юм. Тэгээд маш олон асуудал бол байгаа. Тэр асуудлыг одоо ингэж шийдэл явуулсан гэсэн. Хариултгүй байх ч юм уу, анзаар баястай байх ч юм уу, бодлоо ярьдаг ч юм уу. Эсвэл хүнтэй илүү хүн таалагдах гэдэг бас байдаг тийм. Чиний хийсэн юмтай илүү ингэ
тийш чи удаа юм тийм ингээд цаашаа явчихдаг ч байна. Hallucination том асуудал байна. Яагаад удаа таадаг бид нэрээс бритийн ингээд таалаа сургацсан юм чи удаа таах нь аргагүй шүү дээ. Мэдхгүй байхад дараагийн үгийг та гэсээр сургацсан болоод яалтчгүй. Загвар маань мэдхгүйсэн чинь таагаас сурцсан. Их мэдчихээн асуудал байна. Эхний асуулт асууж байна. Тэг Одоо ингээд та манай сая одоо ийм болсон гэж бичиж гэж харсан шүү дээ. тийм. За энэ дээр одоо чинь зүгээр хамгийн эндийнээр үзээд 100 асуулт хариулт байгаа тэрнээ ихээ сурчих гэж бодно шүү дээ. Тэр нь 50 дээр сургаад эргээд дахиад 50 өөр асуулт хариултан дээр сууснаас ямар ялгаа гэдэг нь бол зөвхөн За шижон том авч үзье. 10,000 асуултан дээр 10,000 асуулт байгаа тийм. Хамжим нэг төсөв байгаа. Тэр дээр 10,000 асуултан дээр хүмүүсийг ажиллуулах төсөв байгаа. Тэгэхээр нэг боломж нь 10,000 асуултан дээр шууд эхлээд хариултуудыг гаргаж ирээд одоо байгаа ихний base SFT загвар шүү дээ. SFT загвараар хариултуудыг гаргаж ирээд хүмүүсийн өндлөө өгөөд тэгээд шагналаа сургаад ингээд нэг loop хийж байгаа тийм нэг iteration. Эсвэл 5,000 дээр нэг сургаад 5,000 дээр хүмүүсээс үнэлгээ аваад нэг загвараа сургацснаа буцаж ирээд дараагийн 5,000 дээр авсан илүү ашигтай. Ягаад тэгэхээр чиний хүмүүсээс авч байгаа үнэлгээ чи илүү загвартайгаа нийцж байгаа байхгүй. Яг л загвар маань сайжраад одоо тоогоор бодох юм бол анх дунд ангийн тоо боддог байсан загвар маань тийм 10,000-ийн чи 10,000 бүгднгийн дунд ангийн хэмжээрийг бүгд цуглуулчихад загварчин дунд ангийн түвшинд сайн ахлангийн түвшинд одоо тийш сайжирч чадахгүй гэсэн. Тэгэхээр 5,000-га дунд ангийн юунуудыг цуглуулад сургасны дараа одоо загварчин ахлах хэмжээнд ангийн хэмжээнд очсон юм чинь тэр хэмжээнд хүмүүсийн үнэлгээг цуглуулсан бол ахлахангийн хэмжээнд сайжрах боломжтой. Яа дандаа энийг нөгөө юу хийсэн ашигтай байна. Заавал хуваач хийх. Тэгэхээр бол логистикийн хувьд бол юм гэж төвхтэй тийм. Хүмүүсийг ахиж авчираад дахиж хүмүүсийг бүр байнга байлгаад байнга сурах юм бол хамгийн перфект гэсэн. Дандаа ингээд шинэ гарч ирж байгаа хариултууд дээр үнэлгээг нь аваад ингээд хүмүүстэй нэг байнга ингээд зөв. Тэр бол хамгийн төгс гэсэн. Гэхдээ мэдээж боломжгүй тийм. Тэгэхээр хэр ойрхон тэрийг хийх вэ гэдэг хүмүүс өөрсдөө шийдэх хэрэгтэй гэсэн. Тэгээд бид нэгээс семинарт гадаа юу байгаа хэ? Идэх юм байгаа. Тэгээд нэг семинар хийлээ тэ. Яа, шууд асуултад би нэр байж байгаа болохоор. Одоо сэрээ асууж болно.